байна уу? Аа, байна. Сайн байна уу? Жанчивдаа ярив. Аа, тийм. За, танд өдрийн мэндийг хүргэе. Төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. За, баярлалаа. За, бид нар нийслэл Улаанбаатар хотоос утастай мэдчилгээ онлайн радиогоос тантай холбогдсон байгаамаа. За, баярлалаа. За, тэгэхээр манай радиогоор дамжуулаад таны хайрт эгч Гэрэлсайханаас танд зориулаад мэдчилгээ илгээсэн байна. За, баярлалаа. За, хайртай эгчээс нь илгээсэн мэдчилгээг танд дамжуулж өгье. Орчлон хорвоод шинэ хүн болон мэндэлж олон хүнийг баярлуулсан энэ өдрийн мэндийг хайртай дүүдээ хүргэж байна. Дүүмийн аз жаргал инээд баяслаар үргэлж дүүрэн эвээрээ. Дүүгийн маань урагшлах амьдрал урам зориг, итгэл сэтгэлээр дүүрэн байгээ. Дүүдээ амьдралдаа хамгийн сайн сайхан бүхнийг хүсье. Ийм сайхан дүүтэйдээ их ч үргэлж баяртай явдгаа. Дүүдээ хязгааргүй хайртай шүү. Дүүгээ уурлууж гомдоож үлсэн бол их чигээ уучлаарай. Хайртай дүүдээ төрсөн өдрийн баярын мэндийг хүндэтгэн хүргэж байна гэд. Бүх хотын дуулсан төрсөн өдрийн дууг танд зориулсан байна. За, тэгээ дараагийн дууг нь миний хайртай дүүгээс асуугаад хамгийн дуртай нэг дууг нь заавал явуулж өгөөрэй гэсэн байгаа. Эхлээд ойлоо, эхчийнх нь тань зориулсан дууг сонсоод эргээд толбогдъё. Та утсаа битгий таслаарай. За. За. Өнөөдөр бидний баярын өдөр. Үнэнч нөхриймэ мэндэлсэн өдөр. Өнөр жахалтай өргөө гэрчээ Үйн олон нөхчин цүглаар өдаа Дүрлэж исэн андуудчээ Удан жарахын дээрэй хүсээ Ухтах ирээдэг зүүнөө ярилцаа Баярын ширээ Цамрдаг болоод Бид сууга Төрсөн өдрийн Хатуу мэндийн Дүүдээгүй чамдаа хүргэе Амижээс заяасан нэрээ Абдадонда дуудулт шиваарэ Азгүр амдирдин хэнтэла Алтын нарны бэлт жаргаарэ Өнөөдөр миний баярын өдөр Үнэнч тахтнэ энэ цогдорла Бүтээн гэсэн нэгэн хүслээрээ бүхэл амьдралаа гэрэлтүүлж яваарай. Болгоно гэсэн гэгэн сэтгэлээрээ босгон өндөр амжилт руу тэмүүлж яваарай.
Хүсэл мөрөөдлөөрөө жигөөрхийн хүний орчланд аз жаргалтай амьдраарай түмэн. Хайртай бүхэндээ баяр хөөр бэлгэлэн хан хорвоог үргэлж инээ дээрэ чимж яваарай. Дүүдээ хязгааргүй хайртай шүү. Хайртай дүүдээ төрсөн өдрийн баярын мэндийг хүргэж байна гэд хайртай эгч Гэрэлсайханаас хайрт дүү Жанчивдаа илгээсэн мэндчилгээ гэдэг өнгө цай хүргэлээ. Эргээд Жанчивтайгаа холбогдъё байна уу? Аа байна байна. За хайртай эгчийн илгээсэн мэндчилгээ таалагдсан болов уу? Таалагдлаа, таалагдлаа. Эцэгтэй хайртай шүү. Маш баярлалаа. За, энэ оронд та сонсохдоогоо бодож амжсан болоо? За, нөө ээжийн бүвэн дуу. Сонсчи. За, ээжийн бүвэн дуу. За, эхний дууснаар явуулах бай. Дуучин сэрчмагийн дууссан байна, ад заягийн дууссан байна, дуйлмын дууссан байна. Сэрчмагийн дууснаар. За тэгээ. Хоёлаа дууга сонсоод эргэж толбогдъё. Утсаа битгий таслаарай. За. За. Аа байна уу? Аа
За, мэдчилгээгээ хүлэн аван сонсч чадсан уу та? За, яг одоо энэ хүн өчүүд хайртай эгч нь хоёул ингэнэ сонсоод сууж байгаа. Энэ хүн мэдчилгээг илгээсэн хайртай эгчтэй хандаж хэлэх үг байгаа болоо. За, эгчтэй болон гэр бүлийн ирүүлэн сайн сайхны хүснэ. Маш их баярлалаа гэж хэлэв. За, тэгэлгүй яг энэ хүмүүнтчлэгээ жанчвт маань бас гинтийн билег болсон байх. Таны амьдралд энэ рогийн хамгийн сайн сайхан бүхнийг хүсье. Амьдрал нь аз жаргалаар дүүрэн, ажил нь үргэлж өөс бүтээлээр дүүрэн байгаа. Төрсөн өдрөө сайхан тэмдэглээрэй. Бидэнтэй холбогдсонд баярлалаа, баяртай. За, баярлалаа. Санаа хамт олонд ажлын өндөр амжилт хүсье. За, баярлалаа. За, баярлалаа.